хөрөнгө оруулалтаа бид нар ярья гэж. Үнэхээр одоо 2020 оноос эхлээд Монгол улс 19 оноос эхлээд соёлын салбарт маш томоохон хөрөнгө оруулалт хийсэн байгаа. Хэд хэдэн хөрөнгө оруулалтын бүтээн байгуулалтын гэж хэлсэн боловч өнөөдөр хүмүүсэнд зөвхөн Чингис хаан музейг л бид нар хүлээн авчаад байж байна. Хүүхдийн театраа яалаа, хүүхдийн номын сангаа яалаа. Өнөөдөр эдгээр хоёр том барилгын бүтээн байгуулалтын тээз зүүн ямар хэмжээнд явагдаж байна? Энэ талаар мэдээлэл авъя. Хүүхд залуучуудын театр маань яаж хэмжээнд явж байна? Би одоо тэдэн сарын тэдэн нээлтээ, тэдэн сарын тэдэн нээлтээ хийн ингээл хүүхд залуучуудын театрын уран бүтээлчтэй болоод сонгогчтой худалт хэлсээр л байгаа. Хизээ миний намлалт биелэх юм бол Чойжин ламын сүм музей байна. Өнөөдөр тийм ээ тэнд ажиллаж байгаа Чойжин ламын сүм музейн одоо албаныхан байна юу ямар хэмжээнд ажиллаж байгаа юу лээ халаалт халаалт авч болдгоо энэ хэмт байдлыг юу хэдийд яаж засах юм үнэхээр Монгол улс соёлын аялалжуулалтыг хөгжүүлээ гэж байвал үнэхээр түүхийн бүтээлүүдээ бид хадгалах зайлшгүй шаарлалтай байгаа лээ энэ дээр яаж ажиллаж байна вэ за хууль дагсан журмууд байна гарсан уу 2021 он 22 он бол соёлын салбарт маш том бүтээн байгуулалт буюу одоо хөрөнгө оруулалт биш уучлаарай хууль батлагдсан юм одоо он жилүүд байсан бид хуулиудаа баталчихсан тэгвэл хууль дагсан журмуудаа ер нь хэр гаргаж чадсан бэ журмаас шалтгаалсан улан аж хүлээгдэж байна хөдөө орон нутгад аймаг орон нутгийн соёлын төвүүд мань өнөөдөр үйл ажиллагаа хэрхэн яаж явуулж байна Эртээ бас байнгын хорооны ажлын хэсгийн урал дээр ирсэн тийм ээ. Аймгуудын соёлын төв бол зөвхөн нэг соёлын урлагаар хангахдаг, оройны бүжиг явуулдаг ийм байгууллага биш ээ. Энийг соёлыг түгээсэн ийм оо төв байлгах тал дээр яаж анхаарч байна гэсэн. Үнэхээр хөдөө орон нутгад байгаа соёлын бийт бус өвүүдээ, бийт өвүүдээ хэрхэн яаж олон нийтэд танилцуулах юм? Яаж соёлоор олон түмнээ нутгийн иргэдэд бид хөгжүүлэх ёстой юм гэдэг дээр хэрхэн яаж ажиллаж байна вэ гэдэг дээр бас тайлбар авахыг хүсэж байна. За мэдээж одоо Монгол Улсын Урт Хугацааны Хөгжлийн Бодлого болон Засгийн Газрын Үйл Ажиллагааны Хөтөлбөрүүд дээр бол Засгийн Газраас энэ 2024 оноос өмнө соёлын салбарын сэргээн цэцэрлэгтнээр илүү дэлгэн анхаарнаа одоо соёлын үүдээ сэргээн цэцэрлэгтээр анхаарна гэсэн зорилтуудыг бол тавьсан. За энэ хүрээнд бол Чойжин ламын музей, за Богдхааны музей, драм, дөөр гих мэтчлэн барилгуудыг бүгдийн сэргээн цэцэрлэгээр тавьгдсан байсан. За миний хувьд ажил авсан ажил авсан дараа даруйтаа эдгээр газруудын зургийг хийх ажлуудыг эхлүүлсэн. За яг өнөөдрийн байдлаар бол драм дүүрийн сэргэн цэцэрлэгийн ажил оролцоогоор 60% та явж гээ. А Богдхан музей маань сэргэн цэцэрлэгийн ажил эхэлж байгаа. За Чойжин ламын сүм музейийн хувьд бол ялгаагүй одоо зураг цэцлийнхээ ажлыг бүрэн хийсэн. Одоо байгаа барилга байгууламжтан дээр хүчтгэл сэргэн цэцэрлэгийн хийх ажлууд нь хийгдэж байгаа. Үүнээс гадна соёлын ам болон нийслэлийн томын газар хамтран иргэн тойрныг одоо иргэдэд ээлтэй бөгөөд соёлын үр дамжийг хүртэх боломжтой юм орчин бий болох үүднээс хамтран иргэн тойрныг одоо машингүй орчин болгож иргэд аялах боломжтой юм болгож байгаа. Энэ ажлууд бол энэ 23 онд хийгдэнэ. За таны хэлсэн шинэ барилгын асуудал бол муу ялгаагүй бид бүхний анхааралд байсан бөгөөд одоо бид бүхэн зураг төслөө хийцэн барилга хөшлийн төв рүү батлуулахар явуулахар бэлдээд байж байгаа. Чойжин ламын музейн хүрээнд бол за хүүхэд залуучуудын театрын хувьд бол бид нэр 2023 онд бүрэн ашиглалтанд оруулахар зорж ажиллаж байгаа. Одоо та бас мэдж байгаа тантай болон тухайн тойрог цонгогдсон гишүүдтэй мөн одоо барилгыг хэрэгжүүлж байгаа байгууллагуудтай хамтарсан уулзалтуудыг хид хид удаа бид нар хийсэн. Одоо энэ удаад бол бид нар бүрэн хэмжээнд ашиглалтанд оруулна гэсэн зорилт тавьж явж байгаа. За номын сангийн хувьд номын санг асуусан гэж бодож байна. Тэгээ номын сангийн хувьд бол бид нар бас одоо гүйцэтгэгч байгууллага дээр үүссэн асуудлыг зөвцөлсөн. А одоо шин тендер зарлагдахаар ажил нь хийгдэд явж байгаа хэмжээнд байгаа. За хүүхэд залууд хүүхдийн театр хүүхэдтэй театр хүүхдийн номын сангийн хувьд бол зургийн нэг жилдээ бүрэн хийгдэж дуусаад 24 оны төсөвтөөр тавигдахаар төлөвлөгдөн ажиллаж байгаа. Одоо өөр ямар асуудал байлаа? За үндэсний урлагийн их театрын хувьд бол бид нар маш амжилттайгаар хятад улстай хэлцээрт ороод сая ерөнхийлөгчийн альчлын үеэр солилцох цагтл маань хийгдсэн. Тэгээ одоо энэ хавар хил нэгцсэн учраас энэ хавар хятадаас инженерүүд нэрж анхан шатны өөрсдийнхөө юу хийхээр байгаа техник тэзүүг хэлэхээр байгаа. А манай зүгээс бол шаардлагатай бүх бүрчиг баримтыг өгөөд явуулчихсан ийм төвшөнд байж байгаа. За байгалийн төхийн музейн хувьд бол тендер зарлагдсан. Одоо сүүлийн мэдээлэлээр бол 2-3 компани орсон сурагтай байлаа. Тэгэхээр энэ бол бас ажил эхлэх нөхцөл байдал үсэн гэж үзэж байгаа. Тэгээд бас улсын их хурлын гишүүд маань энэ 23 оны төсөвдэр төсөв төртийг өсгснөөр яг бодит хэрэгжилт үүсэх боломж үсэн гэж харж байгаа. За дараагийнхан юулаа?
Аа за тий хууль дагсан журмуудын хувьд бол өнгөрсөн онд гарсан хуулиудын өрөөнд бид нар кино урлагийг дэмжих тухай хуулийг дагсан бүх журмууд бол бүрэн хэмжээнд гарсан байгаа. Соёлын тухай хууль болон музейн тухай хуулиуд дээр 1-2 журмуудын хэмжээнд одоо хүлээгдэж байгаа. Тэгэхээр энэ ондоо бид нар бүрэн хэмжээнд оруулж гаргана гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Музейн тухай хууль дээр ер нь дагаж гарах журмууд бүрэн хэмжээнд гарсан нэг журмын хэмжээнд тутагдталтай байгаа юм байна. Би сая тэр хөдөө орон нутгийн соёлын төвүүдийн үйл ажиллагаа яаж идэвхжүүлэх вэ гэж. Яг өнөөдрийн байдлаар зөвхөн урсгал зардлаас гадна урсгал зардлын санхүүжилт байгаа болохоос бус за нийгэмд соёлын одоо салбар соёлын нийтийн арга хэмжээ зохион болох тийм санхүүжилт байхгүй гэдэг ийм мэдээлэл өгөөд байгаа даа. Энэ дээр яах ёстой вэ? Соёлын төвийн үйл ажиллагааны яг үндсэн ажиллах зарчим нь юу байх юм бэ? Тэр стандарт гэдэг юм байдгүй юу? Энэ дээр өш. Ер нь соёлын яамны санхүүгийн нээлттэй байдал юу хэрэг байна? Хэр шилэн байж чадчихэд юугаараа тийм ээ? Ер нь бол хөрөнгө оруулалт соёлын яам маш ихээр байгаа. Тэгвэл энэ хөрөнгө оруулалт яг юун зарцуулж байгааг бид нар мэддэг боломж нь ер нь хэр байгаа вэ? Юуны хувьд бол бид нар танд арай ташаа мэдээлэл ирсэн болов уу гэж бодож байна. 2022 оноос эхлээд бидний хувьд бол төсвийн шинжилгээтэй бэлдэж явсан учраас суур одоо зардал болох одоо юу гэдэг нь тог цахилгаан, цалин хөлсний зардлаас гадна соёл гэгээр л урлаг уран бүтээлийн зардал бид нар нэмж олгож ирсэн тохиолдолтой. Тэгээд ийм ч учраас орон нутагт бүрэн хэмжээнд соёлын бодлого хэрэгжиж энэ соёлын бүтээл царийн үйл ажиллагааны хүрээнд ажил хийхэд нийтдээ 2063 арга хэмжээ их хэмжээнд болж байгаа. За түрүү жаргалмаа гишүүн бас асуусан орон нутгийн байгууллагуудын санхүүжилт ямар байгаа вэ гэдэгт асуусан. Нийт 333 соёлын төв дээр бол 27 тэрбум төгрөгийн нэг санхүүжилт байна. Энэ бол урсгал төсөв. 2022 оны соёлын сайдын төсвийн багцад аймгийн засаг даргатай нар дээр байсан соёл урлагийн байгууллагын төсөв шилжиж ирсэн. 2022 онд бол нийт соёл урлагийн байгууллагын урсгал төсвийг бүрэн санхүүжүүлээд явсан. Дээрээс нь нэмээд тухайн хөтөлбөр арга хэмжээ үйл ажиллагааны зардал жишээлбэл сумын соёлын төвд сая 500 мянган төгрөг 2020 онд аймгийн засаг даргын багцад байхдаа олгддог байсан. За соёлын сайдын багцад жилжиж ирснээрээ бид нар бол театрт тус бүр 40 сая төгрөг, музей намын санд 10-20 сая төгрөг, за сумын соёлын төв 5-10 сая төгрөгийн хөтөлбөр арга хэмжээний үйл ажиллагаа хэрэгжүүлэлт нэмэх санхүүжүүлэлтийг соёлын сайдын багцаас бас нэмэх санхүүжүүлж ингэж явж ирсэн. За 2023 оны хувьд бол үрдүн цорилсан санхүүжилтийн тогтолцоог нэвтрүүлж ажиллаж байна. Энэ хүрээндээ өмнөх жилүүдэд авж ирсэн соёлын байгууллагын суур санхүүжилтийг бүрэн хэмжээгээр олгоно. Дээр нь нэмээд үрдүн цорилсан тодорхой аргачлалыг сайдын тушаалаараа баталсан хэрэгжүүлж байна. Үрдөнгийн үнэлээд ажлын үрдөнгийн төвөд нэмэлт санхүүжилтийг олгохоор ингэж одоо бодлогыг хэрэгжүүлж ажиллаж байна. Энэ хүрээндээ 2023 онд тухайн орон нутгийн байгууллагад өмнөх авж ирсэн үндсэн суур санхүүжилтээс гадна хийсэн ажлын үр дүнгийн 5-6 шалгуур үзүүлэлтээр үнэлээд хамгийн дээдлэн соёлын төвхөд тухайн жилийнхээ төсөвтэй дүүцгүүч хэмжээний төсөв нэмэлтээр авах боломжтой. За ойролцоогоор бид нар урьдчилсан тооцоо яаж үзэхэд бол 10-аас 50 сая төгрөгийн сумын соёлын төвдөр нэмэлт санхүүжилт төсөв хуваарлагд очих юм боломжтой тооцоо гарч байгаа. За театрууд дээр бол 100-аас 200 сая төгрөг гэх мэтлэнгийн нэмэлт санхүүжилт үрдүнс. Энэ нэмэлт санхүүжилтийг гаргачлын дагуу бид нар 2023 оны төсвийн нэмэлт санхүүжилтийг үнэлээд ингээд хэрэгжүүлээд явна. За мөн энэ хүрээнд бид нар бас цахим шилжилтийг хийж байгаа. Соёлын салбарын төсвийн цахим шилжилтийн хүрээнд одоо бид нар цахим платформын захиалчаад хийж байна. Удахгүй гарна. Энэгээрээ нээлттэй платформ төрлөн сайт, вэбсайт дээр тавигдаад соёлын байгууллагын олж байгаа орлого өөрөө ирээл таймер бол шууд ил харагдах ийм цахим платформ хийж байна. Өөрөөр хэлбэл өнөөдөр би Баялаг аймгийн одоо Дэлгэн сумын соёлын төв байлаа гэхэд өнөөдөр би ийм үзүүлэлтгээ явуулаад 10 сая төгрөгт мөн 2 сая төгрөгийн орлого олчлоо гэх юм бол тэр мэдээллүүдээ өөрөө орсон орлогынхаа юуг дансаасаа тахтаа шууд тавьчихын тэгэхээр нийт одоо ингээд 333 соёлын чагсаалтанд байж гэн олсон орлогын хэмжээгээр өдөр тутам ингээд өөрчлөгдөд
нөгөө аранг эрин бүлэгтэд ингээд дээш төшөгүүг харагдаад яваа. Тэгэхээр энэ нээлттэй ийм платформ хийж байгаа учраас тухайн соёлын байгууллагууд за би 333 соёлын төвсөө манай соёлын төв өнөөдөр хийдтгээр байранд явж байгаа орлого маань хийдтг байгаа үйл ажиллагаа маань явж байгаа ийм нээлттэй системийг хийж байгаа. Инглээр соёлын салбарын төсөв санхүүгийн нээлттэй системийг энэ ондоо бүрэн нэвтрээд орно. Тэр үеэр алмаа гүшүүн бас энэ талаар асууж исэн хэр нээлттэй байгаа гэж хэлсэн. За баярлалаа. Тэгээ би нэг зүйлийг үзэж хэлэх гэсэн. Ер нь их хурлын гишүүн байхдаач тэр намын сайд энэ соёлын ямыг харьцаж явах энэ хугацаанд ч гэсэн бүтээн байгуулалтуудын хашиг болж үл хөдөлгөөлөж хөтүүлчих юмсан тий. Бодтой үр дүнд хүрээд сайд байхдаа хийсэн шүү гэж яриа сууж явах юмсан намын сайда. Тэр энэ дээр бас голлон анхаараасаа гэж хүсэж байна. За нөгөө талаар яг өнөөдөр сошиал орчин болон нийгэмд үүсэж байгаа нөхцөл байдалд соёлын ямны оролцоо маш чухал байгаа гэдгийг би хэлэх гэсэн. Өөрөөр хэлбэл бол нийгэм ямар их одоо сэтгэл зүйтэй байна, ямар их нервтэй байна тийм ээ. Ямар одоо цаг хугацаанд бид нар байна уу? Энэ бүхэн соёлын ямны оролцоог бий болгооч. Өөрөөр хэлбэл сошиал орчин болоод телевизүүд, бүсад одоо сайтууд юу байдаг юм тийм ээ. Хүн төрж байгаа бүхэл хэрэгслээрээ бид энэ сэтгэл зүйн одоо энэ соёлыг түгээх энэ ажил дээр илүүтэй анхаараач гэдэг зүйлийг хэлэх гэсэн. Яа гэвэл энэ хурж байгаа бүх мэдээлэл нь хар ухраас нийгэм тэр чигтээ хар мэдээлэл аваад байна. Бид нар хийж хэрэгжүүлж байгаа амжилтанд хүрсэн зүйлүүд олон түгэнд хүргэж чадахгүй. Бараа мэдээлэл нь дэндүү хүчтэй хүрээд байна. Бидэнд хийсэн зүйл маш их байгаа. Тэгвэл тэрийг олон нийт түгэж бид сайн ирч хүчийг, сайн энергийг олон түмэндээ хүргэх тал дээр илүүтэй анхаараач. Бусад яамтуудтайгаа холбоодооч, боловсролын яамтайгаа, эрүүл мэндийн яамтайгаа, нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яамтайгаа. Яамтуудын хамтарсан бодлогыг энэ чиглэлд бол дутаад байх шүү гэдэг зүйлийг хэлгэсэн. Тэр сая Чингис хааны мэндэлсэн өдрөөр соёлын төв өргөндө бид маш том тоглолтыг зохион байгууллаа. Үнэхээр бид байгаа бүх одоо тийм ээ уран бүтээлд тэр дэлхийн тахны гайхуулах Чингис хааны мэндэлсэн өдрөөр том тоглолтыг зохион байгуулсан. Уран бүтээлчдийн тайзан дээрээ багтахгүй яамар уга клүсэргөө унцгах гал ийм хэмжээнд бид мөн өдр Монголын соёл урлагийг авч явж байгаа шүү. Тэгвэл хурдхан шиг бүтээн байгуулалттай хийя гэдэг энэ саналыг хэлэх гэсэн. Өнөөдөр дөр бүжгийн Эрдмийн театр тийм ээ 2 тэрбум төгрөгийн засварын ажил болсон санхүүжилт н ороогүй гэдэг байлаа засвараа хийж чадаагүй. Уран бүтээлчд уран бүтээлээ хийх хөөг сэтгэл нь байна. Тэдэнд байна. Өнөөдөр бас бодлогоороо бид нар одоо давсан орлого өөрийнхөө уран бүтээл зарцуулах төр эрхийг нөхчихсэн байна. Тэгвэл тэдрийг хөгжүүлэх өшөө ямар бодлого хэмжээнд байна уу? Зөвхөн өнөөдөр төвийн нэг театруудаа биш аймаг орон нутгад байгаа театруудаа бид нар яах вэ? Үнэхээр дунд говийн театраас, Эрдэнтений театраас, Дархны театраас хүүхдийн жүжигүүд эрсдгүүд нэмээд театртаа тоглож байгаа нь үнэхээр гайхамшигтай сайхан. Олон хүүхдүүд үзэж байна. Театраар хүмүүжсэн хүн хизээч муу хүн болдгоо гэдээ би одоо үг хэлэхдээ олон зүйл хэлдэг. Тэгвэл яг тэр бодлогыг улам бүр хөөрэгийн тэлээч. Мөн анхны хүндээ шинэ хар хорон ботыг босгох гэж байна. Тэгвэл тэр соёлын аялал жуулчлалыг хөгжүүлэхин тулд тэнд нөгөөх тэрлжийн хөвөн дэр байсан шиг Монгол нүүдэлчин наадам зохион байгуулж шиг яг тэр хэмжээгээр хотгон байгуулж болдгоо юм уу? Энэ талаар бас санал оруулж болдгоо юм уу гэд энэ саналуудыг хэлгэсэн юм аа. За тэгээ та бүхний ажилд амжилт хүсье. За тэгээ байгалийн төвийн бүсийн ажил маань явж байгаа гэдэг мэдээлэл сонслол сайн байна. Өнөөдөр хоёр шалгарсан компанийн ажлыг хурдчлуулаарэ. Нөгөө л Каракас маань ашиглацгаа болчих вэ гэдэг нэг юм байгаа. Тэгээ ягаад би ийм зүйлийг дахин дахин хэлээд өгөө гэхэлээ. Нөгөө гранлогийн үндсээ төв маань ашиглагдаж болохооргүй болсон шүү дээ. Түүний нэгэн адилаар энэ байгаа Каракасын хитэн тэр бомор буссан бэлээ. Тэгвэл энийг ашиглаад хурдхан байлгаа босгоё. За баярлалаа.